За ном гэдэг бол хүний оюун ухаанаар үүдэг учраас өөрөө оюун ухаан юм да. Тийм учраас монголчууд ер нь урдаас номыг дээдлж ирсэн. Бурхан багшид мөргий гэхийн өмнө номод мөргий гэдэг одоо байсан монголчууд маань одоо ялангуяа дээдс ихсийн хүрээлэнд бол номыг одоо ер нь ноорхой цаас гэж үзэх ийм үзэл дэлгэрсэн нь одоо том харамсалтай хэрэг юм. Гэхдээ зэрэг бид залуучууд хүүхдүүдэд юу гэж л одоо хэлэх вэ гэхдээ зэрэг шоу үзээд, телевизийн шоу үзээд танууд ямар ч мэдлэг болох. Ном уншиж үжил номноос өөр оюун ухааныг олно. Номноос мэдлэг олно. Тэ мэ? Тэгжвэж сая одоо жинхэнэ Эрдэнэ түүний үеийг олно доо. За яг миний хувьд бол нэг 10 гэдэг 17 8 20 од ч юм уу ном орчуулсан. Орчуулгыг бол сэтгэж монголоор сэтгэж монголоор орчуулах бол монголоор сэтгэж хийдэг. Одоогийн орчуулга бол тэр гадаад сэтгэлгээгээр нь орчуулж байгаа учраас хүнд ойлгохгүй. Монгол хүний нэг ерөн нэг 10 баг уншиж ойлгохоор одоо тийм номнууд их гарч ийн л да. Гэхдээ зэрэг залуучууд маань энэ монгол хэлээ их хэл одоо маш сайн эзэмших. Ялангуяа орчуулагч, зохиолч, сэтгүүлч болох гэж байгаа болсон. Монгол хэлний тансаг сайхан найруулгыг эвдээд одоо зүгээр хэлээ хазаж ярьж бичиж ингэж одоо болохгүй л дээ. Энийг юу гэж нөх төг зэрэг монгол хэл өөрчлөгдөж байгаа юм хэлж байна тийм. Монгол хэл өөрчлөгдөөгүй. Монгол хэлийг эвдэж гутааж байгаа. Тэрнийг өөрчилсөн гэж хэлж байна. Энийн одоо ялангуяа энэ одоо сонинууд энэ телевизийн одоо киноны орчуулгууд одоо ер нь монгол хэлийг мөн ээ махын идэж байна. Тэ зэрэг би юу гэж хэлэх гээд байна нөгөө орчин үеийн хөөхөд монгол хэлээ төгс эзэмших монгол хэлний найруулга гэж тусдаа юм байдаг, тусдаа шинжилх ухаан байдаг. Энэ шинжилх ухааныг эзэмшихгүйгээр энэ ухааныг эзэмшихгүйгээр монгол хэлээр найруулна гэж юм байдаг. Монголын бүх дээд сургуулиуд, их сургуулиудад монгол хэлний найруулга зүйн хичээлийг оруулах хэрэгтэй байдаг. Гэтэл одоо тийм юм байдгүй манай боловсролын одоо тогтолцоонд боловсролын хөтөлбөрт юм байхгүй. Ухаан одоо анагаах ухааны дээд сургуульд төгссөн нэг хүн багш ч юм уу нэг эмч Монгол юу анагаах ухааны сурах хичээлээ гэж байна. Тэр нь монголоор биш. Ягаад гэвэл монгол хэлний найруулга зүйн ховд тэр хүн бол 10 жилийн боловсролт 10 жилийн боловсролоор ном бичнэ гэж болов байх хэсгүй. Чадахчгүй. Ийм учраас одоо энэ орчуулгын ч юм уу одоо бичиж байгаа ч юм уу номнууд бол тийм хүн ойлгохгүй монгол хэлээ одоо гутаасан ийм найруулгатай гарч байгаа нь болов энийнтэй холбоотой. Энийг бол манай боловсролын юм одоо бүр энэ төрөнд анхаарал тавих хэрэгтэй гэж би бол олон бичсэн, ярьсан, хэлсэн энийг бол үл тоомсролдог. Ер нь бол одоо манай дээдсэд номыг тоодгүй. Ийм учраас одоо одоогийн төрж байгаа одоо дараас төрж гарч ирж байгаа залуучууд энийг одоо монгол хэлээ монголоо бодох сэтгэлтэй байх хэрэгтэй гэж би хэлэх байна. За тэгээд юу би бол уран зохиолын орчуулагч юм.
голно. Тэгтээ зэрэг уран зохиол орчуулахад юу анхаарах хэрэгтэй ихтэй зэрэг мэдээч хэрэг цаад орчуулж байгаа хэлний одоо мэдлэг төгс байх шаардлагатай. Аа мөн Монгол хэлний маань мэдлэг, их хэлний маань мэдлэг төгс байх шаардлагатай. Тэгэхгүйгээр их хэл юу цаад хэлээ мэдхгүй ойлгохгүй бол алдаатай орчуулна. Аа их хэлээ мэдхгүй бол буруу найруулна. Ийм учраас одоо энэ хоёр мэдлэг бол хоёулаа төгөлдөр байх ёстой юм. За тэгээд энэ манайханд одоо их дэлгэрсэн одоо тийм албаны үг гэж албаны хэллэг гэж байдаг. Уран зохиолыг албаны үг хэллэгээр орчуулж болдоггүй. Ардынхаа хэлээр орчуулдаг хэвээр. Конторын хэлээр орчуулж болдоггүй. Тэ мэ? Төмнийхээ хэлээр орчуулах хэвээр. Гэтэл манайд бол конторын хэл энэ одоо найруулгатай ийм зохиолууд маш их гарч байна. Энэ конторын хэл гэж ямар юм а би хэлээд байна вэ гэхдээ зэрэг элтг гэж нэг одоо дагвар байдаг юм. Одоо манайд бол яавалт, ирэлт, алдал, цохилт, гуйлт гэл одоо ингээл дандаа нэг юм орсын хор болвол одоо англи хаарч гисэн тэр нэг үйлт нэрийн нэрш хандлага одоо энэ хоёр хэлэнд их байдаг. А монгол хэл бол үйлш хандлагатай хэл байж байдаг. Тэгэл одоо тэр өнөө гадаадынхаа юуг дагаад дандаа тийм нэрүгээр одоо орчуулж байна. Тэгэхээр зэрэг энэ бол ерөөсөө нөгөөтх нь урам зохиол болохгүй. Албан одоо тийм хэллэг болчихж байгаа юм. Өнөө сайхан уянгалаг, өнөө сайхан яруу юм чинь түг яг гэл тийм ээ. Нэг зургаан мөр ингээд тийм ээ гадуураа цагираггүй одоо тийм тэргээр явж байгаа юм шиг түг яг гэл хар яр гэсэн юм найруулгатай болчихжээ л да. Энийг маш их анхаарах хэрэгтэй. Ухаан одоо ингэж ярьж байна телевизээр зураг тарааж байгаа юм гэж ярьж байна. Одоо би нэг одоо гар бүмдийн гэж хэлдэг тийм тэмцэн тайлбарлаж байна. Тэгсэн чинь одоо тэдэн номерийн тамирчин давуулалт хийгээ, тэдэн номерийн тамирчин авалт хийгээ, тэдэн номерийн тамирчин өргөлт хийгээ, тэдэн номерийн тамирчин цохилт хийгээ. Тэгээд тэр бүмг нь уналт хийлээ гэж ойрчулж байна л да. Юу ярьж байна? Ийм бүдүүлэг. Тэгтэл аль хэдийн тэр бомбог унаад алга болцсон тайлбарлагч маань яриад л байгаа юм. Энэ одоо нэг албан найруулга гэдэг маань энэ. А монголоор бол юу гэж хэлэх вэ? Гэтэ зэрэг тэр одоо дугаартай тамирчин давууллаа, авлаа, өргөлөө, цахилоо, унлаа. Ердөө юм гэтэл ерөөсөө нөгөө хэл хугалчих гэсэн юм байхгүй. Чухамхүү одоо ердөө яг нөө тэр болж байгаа үйл явцтай нөгөө тайлбарлаж байгаа юм нь тохирол ингээл явчих хэвээр. Ухаан одоо хөдөө очиад одоо нэг дуу хураагуур аманд нь одоо малчин яманд тулгачхал асууж. За үйлчлэл цайхан явагдаж байна. Аманд нь одоо юм тулгачхтай зэрэг нөө малчин чинь сандардаг юм байна л та хөрхи. Тэгээд өвчл цайхан явж гяна гэдэгс яг дагуулаа л гэж. Хаваржилт төлжилт гэж ярьж байх. Тийм шээ. Цайхан хаварчж гяна уу? Мал сайн төлж гяна уу? Кичнээ хэлэхэд эвтэйхэн, кичнээ яруу сайхан сонсогдож. Тэгтээ зэрэг энэ бүхнийг одоо манай сэтгэл зохиолч бүгд одоо анхаарах хэрэгтэй. Харин яруу найрагт нь энэ юм овоогайгүй юм уу да? Ер нь хүүрнэл зохиол одоо тэгэл энэ сэтгүүл зүй энд бол одоо мөн ердөө ийм л юм болчих ч тээ. Энийг л одоо ер нь анхаарах.
хэрэгтэй гэж л одоо хэлэх байна.